тийм байдал үүсэж байгаа л да. Тэр бол яг одоо манай холбогдох улсууд анхаарал явах хэрэгтэй асуудал. Би гол асуух гэж байгаа юм сая сонсож байгаа асуудлууд дээр бол нэг юм асуудал байгаа. Бид нэр сая төгрөг үлдэж чинь үлдэгдэл бол сая 300 гаруй мянган төгрөг байгаа шүү дээ. Тэгэхээр энэ мөнгө маань байна уу? Хүний хөгжлийн сангийн маань мөнгөний үлдэгдэл юу болж байгаа вэ? Үндсэндээ дууссан болов гэж бодож байна. Тэгээ энэ ойрын хэдэн сарын хугацаанд энэ мөнгөний асуудал үүсэх үү? Нөгөө Эрдэнэс 5 толгой чинь биднэрт нэг 300-400 тэрбум төгрөг оруулж өгөх ёстой. Тэгээд энэ мөнгөө тавиа явах ёстой байгаа. Одоо өнөөдрийн байдлаар мөнгө олж байгаа юм алга. Хүний хөгжлийн сангийн мөнгөний маань үлдэгдэл ямар вэ? Нэгдүгээрт, хоёрдугаарт яг өнөөдрийн байдлаар энэ олгогдож байгаа энэ 21 мянган төгрөгийн асуудал хэдэн сараас хүндрэх байдал байна. Хэрвээ одоо нэмэлт мөнгө олж ирэхгүй бол эсвэл биднэрт одоо засгийн газрын зүгээс ойрын үед хаврын чуулганы хугацаанд төсвийн асуудал дээр нэмэлт тийм шийдэл хүсэлт тавьсан асуудал оруулж ирэх гэж байгаа юм. Байдал бол би бодохдоо бол ямар ч гэсэн тооцоолоход бол ойрын одоо 2-3 сарын дотор л хэрвээ нэмэлт мөнгө орж ирэхгүй бол энэ мөнгөний асуудлууд бол үндсэндээ зогсох болов гэж бодоод байгаа. Тэгээд яаж зохицуулж байгаа юм? Эсвэл тэр даатгалын сан гэдэг юм, усад гэдэг юм төсөв дотор оруулсан юм чи нааш цааш болох юм байгаад байгаа юм уу? Ямар их усүрийг энд шилжүүлж ашиглаж чадаад байгаа юм? Энийг одоо нэг тодорхой хэлэхгүй. Энэ бол одоо бид нар бол ер нь олгож байгаа л гэдэг байгаа болохоос биш удахгүй миний бодож байгаагаар 6 дугаар сар гэтэл байдал бол нэлээд тийм эвгүй болчих болов гэж бодоод байгаа. Эсвэл тийм нэмэлт арга хэмжээ авахар тооцсон тийм нөөц хувилбарууд байгаа юм. Энийг л хэлж өгөх. Уг нь сангийн сайд эднэр байсан бол гэхдээ яг энэ холбогдох улсууд нь одоо явуулж хөтөлбөр халамж үйлчлэгнийхэн байж штэ. Тэгээд эднэр маань яаж яаж байгаа энэ асуудлыг тооцож явж байгаа энийг хэлж өгөх. За, нэмхүү сайд баяр сайхан дараа хариулах. За, хүний хөгжил сангийн орлого талын мэдээлэл бидэнд байхгүй. За, хуулиар бол энэ ашигт балтамлын орлогоос орох юм билээ. Тэгээ яг энэ сангийн яам бол тэр талын хариуцдаг. Бид бол хүний хөгжил сан дээр энэ иргэдэд одоо эх орны их шиг хувийг тарахтай холбоотой батлагдсан төсвийн хүрээнд сангийн яамтай санхүүжилтийнхаа хуваарийг одоо тохирдог. Жилийн одоо сараар ингээд хуваар гаргацсан. Тэр хуваарийн дагуу одоо санхүүжилтийнхаа саналыг одоо сангийн яамд бид хөрвүүлж байгаа. За одоогийн байдлаар бол ер нь бол таны сая ярьсантай бол ойролцоо мэдээлэлтэй байгаа. Нарийн мэдээлэл бол алга зүгээр оны ихэн болоод орлого орохгүй байна гэдэг асуудал бас яригдчихсэн. Хүний хөгжил сангийн орлого бол их хүнд байгаа юм билээ. За ер нь бол хугацаанд санхүүжилт хийгдэхгүй байх тохиолдлууд бол удаа дараа гарч байгаа. За одоогийн байдлаар бол бид оюутны сургалтын 500 мянган төгрөгийн одоо санхүүжилтийн хуваарийг 50 тэрбум төгрөг одоо хуваар хөрвүүлсэн боловч одоогийн байдлаар 41 тэрбум төгрөг санхүүжүүлсэн байгаа. Гэх мэт за мөн сар болгон олгож байгаа 21 мянган төгрөгийн санхүүжилтийн их усэр тухайн сард бол бүрэн гарахгүй байгаа. Гэх мэтлэнгийн орлого талтай холбоотой асуудлууд бол байх шиг байна. За бид бол яг тэр одоо хэдэн төгрөг орсон хүний хөгжил сангийн үлдэгдэл яг хэд байгааг бол бид бол мэддэг. Одоо тэгэхээр сангийн яам бол энэ асуудалд бол тодорхой хариулах байхаа л гэж бодож байна. За, Бадамжин